Хоёр юм задлаад 7 хоноо өгнө. Гэхдээ би энэнийх нэрийг сайн мэдэхгүй учраас та би зургийг оруулчих. Ийм юм гэсэн үг. Гэхдээ би хайрцаг нь бол хийж чадаагүй л дээ. Ийм. За. За тэгээд эхлээд аль нь задлах вэ? Чи эндээс нь задал. Энээс задал. Энэ болохоор яах вэ? Ингээд ингээ бичиг. За. Тэгээд болохоор эндээс нь болохоор би хойртуулж чадахгүй. Эндээс нь болохоор би яг энэ ягаан өнгө хүсэж чинь, тэгээ үзмийн ягаан өнгө хүсэж чинь, энэ хар цагаан өнгө хүсэж чинь, тэгээ зүр зан цагаан өнгө хүсэж чинь. Тэгээ болоо. За. Би эндээ ингэж. Ягаан өнгө нь байна. Үзмийн ягаан өнгө шүү. Ийм өнгө нь байна. Ийм өнгө. За, одоо болохоор хэдлээ картгүй, дотор картгүй хийсэн. Би картгүйг нь хийсэн. За, би нэг болохоор нэг энийг чи яг энэ хоёрыг чи хоёуланг нэг 4 хоногийн өмнө хийсэн. Тэгэхээр таг юу ямар өнгө байгааг таг мартсан. Мартчихсан байгаа. Одоо энийг задлаа. Энийг энэ би ямар ч нэг аюу сонин аймар гоё гоё өнгө гэсэн юм ямар ч. За, энэ болохоор аягүй хөөрхөн ягаан өнгө. Ягаан. Тэсний ийм өнгө гарч ирлээ. Сайн харагдахгүй байна. Тэндээс нэг юм гарч ирлээ. За, одоо болохоор хэдлээ. Дахиад бас хоёр адилхан гарч ирж магадгүй. Энэ ягаан өнгө чинь үзмийн ягаан өнгө бол гараад ирсэн учраас үзмийн ягаан өнгө хүсэхгүй. Цэнхэр өнгө чинь хар цаахар өнгө чинь тэгээд цагаан өнгө чинь. Энэ ногоон өнгө чинь үү? Энэ бол бүгдийг л хүсэж байна. Гэтэ бол үзмийн ягаан өнгөнөөс бусдыг нь хүсэж байна. А, үзмийн ягаан цэнхэр өнгөөс бусдыг нь хүсэж байна. Үзмийн ягаан өнгөнөөс нэг гараад ирж учраас. Right. За. Ягаан өнгө нь байна. Сайн харагдаж үгүй. Уул нь аягүй хөөрхөн өнгөтэй байхгүй юу? Ягаан өнгө нэ. Ийм хоёр хөөрхөн хоёр өнгө байна. Ингээд тогтоогоод. За. Ийм хоёр юмтай боллоо. Аягүй хөөр харагдаж. За, ямар ч юм Cry Baby-гийн нөгөө нэг төрөл нь байхгүй юу? За, нэр нь болохоор яг нэг иймэрхүү Real гэдэг лүү. Сайн мэдэхгүй. Гэтэ энэ хоёр аягүй бодит амьдрал дээр бол аягүй хөөрхөн өнгө нүртэй. Тэгсэн чинь компьютер болохоор аягүй онцгүй харагдаад байгаа юм. Гэрлийн багасгах гээд үзье. Аа, тийм, гэрлийн багасгах гэж шилж. Ийм өнгө нүртэй байхгүй. Яг ийм хөөрхөн хоёр өнгөтэй. За, сайн байцгаана уу манайхаан. За, өнөөдөр бол ийм хоёр юм задлаа. Ийм хоёр юм задлана. Тэгээ ийм хоёр юм задлаад 7 хоног өгнө. Гэхдээ би энэнийх нэрийг сайн мэдэхгүй учраас та би зургийг оруулчих. Ийм юм гэсэн үг. Гэхдээ би хайрцаг нь бол хийж чадаагүй л дээ. Ийм. За. За, тэгээд эхлээд алийг нь задлах вэ? Чи эндээс нь задал. Энээс задал. Энэ болохоор яг ингээд бичих. За. Тэгээд болохоор эндээс нь болохоор би хойртуулж чадахгүй. Эндээс нь болохоор би яг энэ ягаан өнгө хүсэж чинь, тэгээ үзмийн ягаан өнгө хүсэж чинь, энэ хар цагаан өнгө хүсэж чинь, тэгээ зөр зан цагаан өнгө хүсэж чинь. Тэгээ болоо. За. Би энэ ингэж асуудал. Ягаан өнгө нь байна. Үзмийн ягаан өнгө шүү. Ийм өнгө нь байна. Ийм өнгө. За, одоо болохоор хэдлээ картгүй дотор картгүй хийсэн. Би картгүйг нь хийсэн. За, би энэ болохоор нэг энийг чи яг энэ хоёрыг чи хоёуланг нэг 4 хоногийн өмнө хийсэн. Тэгэхээр таг юу ямар өнгө байгааг таг мартсан. Мартчихсан байгаа. Одоо энийг задлаа. Энийг энэ би ямар ч нэг аюу сонин аймар гоё гоё өнгө гэсэн юм ямар ч. За, энэ болохоор аягүй хөөрхөн ягаан өнгө. Ягаан. Тэгсний ийм өнгө гарч ирлээ. Сайн харагдахгүй байна. Тэрнээс нэг юм гарч ирлээ. За, одоо болохоор хэдлээ. Дахиад бас хоёр адилхан гарч ирж магадгүй. Энэ ягаан өнгөс чинь үзмийн ягаан өнгө бол гараад ирсэн учраас үзмийн ягаан өнгө хүсэхгүй. Цэнхэр өнгөс чинь хар цаахар өнгөс чинь тэгээд цагаан өнгөс чинь. Энэ ногоон өнгөс чинь үү? Тийм бол бүгдийг л хүсэж байна. Гэтэ бол үзмийн ягаан өнгөнөөс бусдыг нь хүсэж байна. А, үзмийн ягаан цэнхэр өнгөөс бусдыг нь хүсэж байна. Үзмийн ягаан өнгөнөөс нь гараад ирж учраас. За. Ягаан өнгө нь байна. Сайн харагдаж үгүй. Уул нь аягүй хөөрхөн өнгөтэй байхгүй юу? Ягаан өнгө нэ. Ийм хоёр хөөрхөн хоёр өнгө байна. Ингээд За. Ийм хоёр юмтай боллоо. Аягүй хөөр харагдчих. За, ямар ч юм Shy Baby-гийн нөгөө нэг төрөл нь байхгүй юу? За, нэр нь болохоор яг нэг иймэрхүү Real гэдэг лүү. Сайн мэдэхгүй. Гэтэ энэ хоёр аягүй бодит амьдрал дээр бол аягүй хөөрхөн өнгө нэртэй. Тэгсэн чинь компьютер болохоор аягүй онцгүй харагддаг юм. Гэрлийн багас гад үзье. Аа, тийм, гэрлийн багас гоцтой болж. Ийм өнгө нэртэй байхгүй. Одоо яг ийм хөөрхөн хоёр өнгөтэй..